Эрхэм хүндэт нийслэлийн иргэдтэй сар шинийн мэндийг дэвшүүлье. Улирч буй гахаа жилд та бид нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх, нийгэм эдийн засгийн зорилтыг хэрэгжүүлэх үүрэгт зам дэд бүтэц, бүтээн байгуулалтын томоохон төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлсэн, сайжруулсан түлшийг иргэдийн айл өрхийн хэрэгцээнд хэвшүүлэх ажлыг амжилттай хэрэгжүүлж, утааг дорвитой болгосон Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө боловсруулж, улсын хурл засгийн газарт өргөн барьсан орон сууцчлалтын хөтөлбөрийг шин шийдлээр хэрэгжүүлж эхэлсэн зэрэг амжилт бүтээлээр дүүрэн бүтээлч он жил байлаа. Олон улсад асар хурдтай тархаж байгаа аюулт өвчин манай эх оронд тархахаас өртсөн сэргийлж, төр засгийн бүх шатанд өндөржүүлсэн бэлэн байдалд шилжин ажиллаж байгаа энэ өдрүүдэд нийслэлийн иргэд оршин суугчид та бид эх оронч хандлага, иргэний хариуцлага, бүх нийтийн оролцоотойгоор эрсдэлтэй цаг хугацааг даван туулж ирээдүрүү чиглэсэн ажил амьдралынхаа томоохон зорилтыг амжилттай хэрэгжүүлнэ гэдэгт би эргэлзэхгүй байна. Улаанбаатар хотынхоо шийдэл бодлогыг үргэлж дэмжиж хамтран ажилладаг нийт иргэдтэй, нийслэлчүүдтэй төдийгүй нийслэлийн шат шатны байгууллагынхаа ажилтан албан хаагчдад чин сэтгэлийн талархлаа илэрхийлье. Монголчууд бид амны бэлгээс аштын бэлэг хэмээн өрөөдгөө. Тиймээс нийслэлийн иргэд оршин суугчид та бүхэн өрөөлтөө сайхан үгийг хэлэлцэж, сар шинэ гэр бүлээрээ өндөр хариуцлагатай ухтаж, айл хөрштөө зочлохгүй, олноор цуглахгүй, мэрэгжлийн байгууллага, эрүүл мэндийн салбарын зөвлөм зөвлөгөөг сайтар дагаж, өөрийгөө болон бусдыг эрсдлээс хамгаалж, төр засгийн шийдвэрийг биелүүлж, хариуцлагатай сар шинэ ухтахыг хичээнгүүлэн хүсье. Хотол төгс хэмээх хулган жилдээ нийслэлчүүд та бүхэн маань инх тунх эрч хүчээр дүүрэн байж, ажил амьдралын амжилт бүтээлээр бэлхэж явахын үлжээтэй өрөөлийг өргөн дэвшүүлье.